Япон улсын эзэн хаан Нарухито Монгол улсад төрийн альчил хийхээр ирээд байгаа лээ. Түүнийг угтан авах ёслолын ажиллагаа энэ мегмар гарагт төв талбайд болох юм. Тэгвэл та Япон улсын 126 дахь эзэн хаан Нарухитогийн талаар хэр сайн мэдэх вэ? Оксфордын их сургуульд суралцж байсан усны асуудалд анхаарч ажилладаг болон эрдүү хэлийг мэргэжлийн түвшинд тоглодог түүнийг Япончууд эгэл даруй эзэн хаанаас гадна хүндэтгэн суралцах олон талтай нэгэн гэж тодорхойлдог байна. Оксфордын их сургуулийн төгсөгч. Тэрээр Оксфордын их сургуульд 23 настайдаа суралцахаар явж, Темза мөрний тээврийн түүхийг 2 жилийн турш судалсан байна. Тэрээр амьдралынхаа хамгийн аз жаргалтай үеийг Оксфордод өнгөрүүлсэн жил гэж дурсан байдаг. Харвард төгссөн дипломат бүсгүйтэй гэрэлсэн. Нарухито Харвардын их сургуулийг төгссөн Японы гадаад хэргийн яамд дипломатчаар ажиллаж байсан Масако Авадотой гэр бүл болсон юм. Масако дипломат карьертаа анхаарч байсан тул түүний гэрлэх саналд 2 ч удаа татгалзаж байсан гэдэг. Гэсэн ч эзэн хаан Нарухито бууж өгөлгүй 3 дахь удаагийн саналаараа зөвшөөрүүлж байжээ. Тэдний ганц охин Айкогүн ч 2001 онд төрсөн юм. Айлт буюу эрдүү хэлийг мэргэжлийн түвшинд тоглодог. Тэрээр эрдүү хэлийг мэргэжлийн түвшинд тоглодог бөгөөд Японы Симпо найрал хөгжмийн багтай хамт олон нийтийн үйл ажиллагаанд оролцож байжээ. Тэрээр 2019 оны 5 дугаар сард эзэн хаан болсныхаа дараагаар хамгийн анх удаага уулзсан дэлхийн удирдагч нь Америкийн нэгдсэн улсын ерөнхийлөгч Дональд Трамп байсан юм байна. Уулзалтын үеэр Дональд Трамп түүнд 1938 оны хийцтэй эрдүү хэлийг бэлгэлсэн гэдэг. Ээж нь хөхөрөө хоолсон анхны эзэн хаан. Нарухитогийн ээж Мичико нь эзэн хааны удмын хүн биш бөгөөд жирийн иргэн хүн байсан байна. Тэрээр Нарухитог болон түүний дүүнэрийг хөхөрөө хоолж байжээ. Өмнө нь иймэрхүү үүргийг асрагч нар гүйцэтгэдэг байсан байна. Нарухитог өмнөх үеийн залгамжлагчтай харьцуулахад илүү чөлөөтэй өсгсөн гэдэг түүнийг найзуутай болохыг нь зөвшөөрч, кофе шоп хичээлээ дарсныхаа дараа сууж найзуутай хичээлээ хийх нь зөвшөөрдөг байжээ. Нарухитог асрах заавар бүхий дэвтэр нь бестселлер ном босч байжээ. Хэдийгээр Нарухитогийн эцэг их түүнийг өсгөхөөр шийдсэн хэдий ч олон удаагийн албан томилтоор явдаг байсан тул түүний ээж Мичико нь асрагч нар зориулсан тусгай дэвтэр үлдээдэг байжээ. Үүнд түүнийг өдөрт нэг удаа заавал тэврэх болон нэг удаа нэгээс илүү тоглоомоор тоглоулахгүй байх зэрэг нь багтдаг байжээ. Энэхүү заавар бүхий дэвтэр нь Нару чааны үндсэн хууль нэртэйгээр ном болгон гарч исэн бөгөөд борлуулалтаараа амжилт олсон байна. Ууланд авирах сонирхолтой эзэн хаан. Тэрээр Оксфордод суралцж байх хугацаанд Европын 3 өндөр оргилд авирч байжээ. Нарухито хаан байгальтай ойр байх дуртай бөгөөд эрүүл амьдралын хэв маягийг эрхэмлэгч нэг юм.